Улсын хурлын дэд дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 12 дугаар сарын 26-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Бооцоо Таавар хонжир цуглааны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилц хэсэг асуудлыг хууль зүйн байнгаар 2023 оны 1-р сарын 18-ны өдрийн хурлаараа хэлэлцүүллээ. Хууль санаачлагч мөрийтэй тогтоомын үйл ажиллагаа эрхлэх этгээдийн баримтлах нийтлэг шалгууруудыг тогтоох Бооцоо Таавар болон хонжир цуглааны үйл ажиллагаа эрхлэхэд тавигдах нөхцөл шаардлага тусгай зөвшөөрөл олгох, төтгөл зүйлэх хүчингүй болгох, тусгай зөвшөөрөл эзэмшигчийн эрх үүрэг хариуцлах хориглох үйл ажиллагаа төрийн зүгээс тавих хяналтын тогтолцоо болон Бооцоо Таавар хонжир цуглаанд оролцогчийн эрх үүрэгтэй холбогдсон харилцааг зохицуулах зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар иргэнд альва төрлийн хүлээх үүрэг зардал үүсгүй бөгөөд төрийн байгууллага болон тусгай зөвшөөрөл хүсэгч хуулийн этгээдэд тодорхой зардал үүснэ гэж хууль санаачлагч үзсэн байна. Хуулийн төслийг Дээд парламент сегмент цахим хуудсад байршуулан олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүнцээ мөнх хөргөл хонжир цуглааг мөрийтэй тоглоом гэж томьёолох нь зөв эсэх. Гэр бүл найз нөхдийн хүрээнд мөрий тавьж тоглож байгаа нь энэ хуулийг зөрчиж байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Бооцоо Таавар хонжир цуглааны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувь 66.7% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрх юм шүү дээ. Бооцоо Таавар хонжир цуглааны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан тоторын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай, ирээдүйн өв сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн албан тоторын тухай хуульд нэмэлт оруулах тухай, онцгой албан тоторын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хурамчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хувийн орлогын албан тоторын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, чөлөө төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилц хэсэг талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж хэхийг та бүхнээс хүсье.